Зохиолч Стенүү 100 дамнасан хайр 5 дугаар бүлгийн 9 дугаар хэсэг. Сүндвих буурсэлгэн нууж тариа баригадын арын уулын нэгэн дэнждээр ханаа шиiрлэн гэрээ барьлаа. Галхуу талайгаач аавынхаа гэрээг сүндвийн амбаар тураалттай байсныг авч засаж додомдон будаж шунхтан тав хийлгэж аваад эхэл сэтгэл хангалуунаар цумынхаа ойг өнгөртөл орох оронтой болчихлоо. Тэр хүртэл юу хийж цаг нөхцөөд юм блээ дээ. Гэхэд хангай галхуу хаа та тариа баригад дээр ажиллаж байсан да. Залцал эхлээд эзэнгүй болсон бололтой. Хамаг эмийг нь тончгож, худгийг нь сэргээгээд хашаа хороог нь торж чухал болмоор санагдаад байгаа юм да. Хоёлоо шиж үзэх юм уу? Гэхэд хийцгүрч байсан галхууж уугаантаас зөвшөөрчээ. Улан оюу хоёрч хамт явхаар болж шинэхэн 69 машин тоос хойцоолон давхисаар тариа баригад дээр хүрэхэд үнэхээр сэтгэл шимшрэн дүр зураг өгтөв. Юу ч үгүй тоногдоо зөвхөн рам нь үлдсэн машины сэгийг харсан хулан нулимс зээлгнүүлэн "Аваа, тэр дөлийн янзалж унсан машин мөн үү? Юу ч үгүй тончгочээ." Гэхэд галхуу царайгаа бараалган толгой дохиод "Цагтаа энэ хавийн хэдэн сумыг гурил тэжээлээр хангадаг газар байсансан. Танаа талийгаач авч их санаа тавьдаг байж үлээ" хэмээн шүүрс алджээ. Гурил ховрцсныг гайхах хадлаа энэ үгэн жохон газар хашаад тариа тарчих хүн байдаггүй юм байна. Надад болмоор санагдаад байгаа юм да. Ер нь сумын дарга нартаа уулзж үзье хэмээн эрсгэн хэлсэн хангай маргаашин сум яваад шөнө дунд нэлийн халамцуу буцаж иржээ. Өглөө нь юу болсныг сонирхоход хангай нүдээ ирмээд "Нааштай харив авсан. Нэг авдар архилга гарцдах шив. Ямар тааж 10 газрыг өөрийнхөө нэр дээр эзэмшгэр болчихлоо. Дараа нь дахиж томруулнаа" гэлээ. Тэр өдрөөс хойш галхуу, хангай, сүндөр гурав завгүй хүмүүс болж тариа баригадын хашаа байшинг засаж янзлан нурж унсан хашааг нь сэргээх нөрөх ажил думжээ. Улан оюу хоёрч тэндээ дутах юмгүй ажиллаж огтыг сонирхох залуусч сайн дураараа ирж туслах болов. Хангай инээд алдан "Дүүнэрийнхаа буянд олон туслагтай болчихлоо шүү. Оюуг маань дэгээ эцчих ширтээ авын хүү эднэр дунд байна уу?" гэхэд галхуу "Миний муу шараа охинч мөр өөр амтан л да. Хүн амтантай үерхэж нөхөрлөж үзээгүй. Тэгээд ч нас нь бага юм. Алста болох үсттэй. Юутайж дөл хулан хоёрыгоо нэг тийш нь болгоё. Хадаг сүгээ тавь мариудаг. Танаа нагац нар энд олон бидтэй" гэв. Хангай толгой дохингоо "Байх нь байгаа. Гэхдээ тэд ээжийг дуурайсан буруу ишэлсэн сүхнүүд л гэсэн үг. Ганц дүүгийнхаа толгой би мэднэ. Та надаас л гуйхад болно" гэд инээхэд зөндөв галхуу хоёрч даган хөхөрчээ. Тэрээрээ улам дамжран газар авч өдөр судар тогтон улсын наадмын наах нь хадаг сүү тавихаар тохирцгоон Совдаагч Улаанбаатар хотоос дуудууллаа. Энэ бүхэнд хулан хамгийн ихээр баярлаж догдлох бөгөөд гарч орох болгондоо сумын төв рүү хараа бэлчээн "Дөл минь ирэх болоогүй юм байх та" хэмээн санаа алддаг болжээ. Хангайг явснаас хойш Совдаа ажил дээрээ бараг тогтож сууж чадхаа байж гэврэн бодолд автна. Сэтгэл дотор нь түмэн янзын зүйл бодогдож энэ хэцүү байдлаас яаж гарах вэ гэж санаашрна. Удган эмээтэй холбогдож уулзахаар тохирсон бөгөөд энэ нь дүлд маш их хамаатай тул түүнийг ирж олох санаатай зөндөө хасан ч олдсонгүй. Төрийн тусгай ажилтан хүн тийм жамар олдохгүй нь тодорхой биз. Хуулийн яам тагнуулын газар руу хэд хэд очсон авч асуух зүрх хүрсэнгүй. Очког үрчилж авсан ганц зориг мөн зоологийн шин нөхөр сангин нарт хандаж болох байсан ч тэдэн чухам юу гэж хэлэх вүлээ дээ. Совдаа хизээ бол хизээ хамаагүй амралтаа авах боломжтой байсан ч хангайд зориуд худал хэлэн үлдсэн бөгөөд эхний зорилгоо биелүүлж хүүтэйгээ уулзсан төдийгүй өнөөх гайд үзүүний зүйлтийг авч санаа намрав. Одоо дөлөөс авах ёстой. Үнэн дээр Совдаагийн зүрх сэтгэлийн нууцхан мухард тэр нэгэн намрын дурсамж үрд хадгалагдсан үлдсэн бөгөөд
Яагаад ч мартаж чадахгүйгээ ойлгосон. Хайр сэтгэл гэхээс илүүтэй дур хүсэл, шунал тачаалын гал үе үеийнхэн дүрлзэн асаж байж чадна. Би ч ёстой адгийн юм да. Амьдралд минь тэгэж их тус ургасан хүнийг 50 явуулахын оронд ингэтэл хүсэн тачааддаг. Хэмээн өөрийгөө зөвхөвч удхан эмээгийн хэлсэн үг байнга бодогдон зовоодог боллоо. Удхан эмээ худал хэлэх хүн биш. Гэхдээ нэг арга байх ёстой. Дөлийг л олж уудсмаар байна. Харин яаж? Тэрээр уймарч гансран өдөр хоногийн өнгөрөөж ядахтаа гэнэт оюунаа Замбал хоёрыг санан гэрт нь гүйж хүрлээ. Хэнийг нэг санагдуулам төрөхдөө бяцхан хүүг хараад гайхсайсан ч тэр бодлоо далдын далднууж орхиод тулгар биетэй оюунуудаа хэсэг хууч хөрч сууснаа. Оюунаа би нэг гуйлттай ирлээ. Ингэхэд Замбал ирэх болж байгаа юу гэв. Намд суугаад дөлгөө догтуухан болсон оюунаа инээмсэглэн юуг нь асуудгийм хэл. Дүүн чадах юм байвал туслана гэж уриалхан гэгчин толгойд өглөө. Замбал хаана ажиллаж байгаа вэ? Би дөлийг ирээд олдоггүй. Танаа нөхрөөс өөр хүн олохгүй нь бололтой. Дөлгийнх нэрийг сонссон оюунаа бонц хийтэл зожсноо. Дөл сургуульд өдөд ирээ үсттэй. Би заавал уулзмаар байдаг гэж хэлж суудал Замбалж ороод ирэв. Совдаагийн гуйлд тун хэцүү зүйл байсан ч Замбал туслахаар шидэн зөвшөөрөөд бэ маргааш ган зөрөг дарагтаа уулзаж гуйж үзье. Гэхдээ юу гэж хэлнэ гэв. Юу ч гэсэн яах вэ? Чи аргалж үзээрэй гэснээр яриа өндөрлжээ. Загварын анги амтлагт явж эхэлсэн шүрээ өөртөө улам итгэлтэй болж эхэлсэн төдийгүй сэтгэл дотроо нэгэн зүйлийг батнад шийдэн өөр юу ч бодохоо болжээ. Аав ээжийнхээ дэргэд хөгжилтэй дүр эсгэн инээж хөхрөх агаад дотор хүсэл бодлоо тас нууц сурав. Хинч мэдэх боломжгүй тэр нууцыг олоод мэдчихсэн болохоор энэ нь түүний хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд хэрэг болно гэж итгэжээ. Агентлагийн дарга нь ээжийнх нь дотн найз болоод ч тэрв шүрээд бусдаас илүү анхаарал тавина. Шүрээ минь чамд байгалийн өгөгдөл маш их байна. Би энэ чинь борборц үнэхээр төгс юм. Жаахан хичээгтэл амжилт ойрхон шүү. Гэх бөгөөд мэддэг чаддаг бүхнээ харамгүй заасаар байлаа. Агентлагт эрэгтэй хүн хэд байсны дотор төгсөө гих залуутай танилцаж түүний гайхалтай гоё хоолой соёлж боловсон замтан татагдж жирийн сайхан найзууд болжээ. Гэхдээ шүрээгийн сэтгэл ганцхан хүн байдаг нь мэдээж дөл. Ядаж нууц амраг нь болтгой болно гэсэн хатуу хүсэлтэй. Төгсөөтэй найзалсан нь түүнийг сонирхсондоо биш зүгээр л бусад залуусын шохоорхол ирээгүй харцнаас зугтсандаа л тэр аж. Төгсөөд ч сүрээг сонирхох хүсэл байсангүй. Нэг удаа гэртэн дөхөж өгсөн төгсөө надад хайртай охин байгаа. Гэхдээ тэр маань хүн их болчихсон. Тийм гэлээж би мартдаггүй гэд уртаар санаа алджээ. Яг надтай адилхан юм. Шүрээ гайхшран зог тулснаа. Би ч гэсэн нэг хүн хайртай л та. Тэр маань мөн л хүнийх. Хоёулаа зовлон нэгтэй юм байна гэд инээхэд төгсөө гайхан хар зогсноо. Намайг сонирхдаггүйг чинь би мэднэ. Тийм болохоор л ингэж яваа юм. Хоёулаа бааранд орох уу гэхэд шүрээж уриалган зөвшөөрчээ. Шүрээ сүртэй уулсангүй ганц лаад шар аргийг арайчууд уусгав. Гол зорилго нь төгсөөгийн тухай сонсмоор байсан тул сэм тандан суусаар бүгдийг нь олоод мэдчихв. Ийм сонин учрал гэж байдгаа. Бид хоёр байраа сольчих юм бол бүх зүйл голдролтой орох юм байна гэж тэрхэн зур бодоод бид хоёр их сонин тавилантай хүмүүс юм байна. Энэ бүхнийг засаж болох байхаа гэхэд аль хэдийн халамжид цогцсон төгсөө чигтж орхисон нүдэрээ сүүмийтэл ширтснэ. Яаж хайртай хүмүүсийг яаж салгана гэж миний ой тонд багтахгүй юм. Тэгээд ч ээж минь тийм муухай юм хийсэн байхад улан яаж намайг тоох вэ гэж бовтнов. Нэрэл муухай юм хийж гэтэл хулангийн ээж хүртэл адилхан л юм байна шүү дээ. Охин нь ч осолтой байж таарна.
Би дөлөөгөө заавал буцааж авнаа. Тэр чинь миний очкогийн төрсөн эцэг нь. Хэмээн дүрлэхэр хар нүдээ гялтгануулан бодож суусан шүрээ. Төгсөө, чи надад совдоо амжиг олж өгч туслаач. Ажлын газар эсвэл гэрийнх нь хаяг хэмээн эрсгэн гуйжээ. Бяцхан болрын хамт гадуур зөндөө явж дүүнэрийг нэрсэн боловч сураг алга. Байж болох бүх газар хогийн цэг тарын шаан завхуудаар явж үзлээ. Олдсонгүй. Нэлэх дүү нар дээрээ ирэлгүй удсан өөрийгөө зөвхөн асгартал уйлах болор ахаа та буцтаа намайг энд болгочих. Таныг очихгүй бол бат нэм дарга гайх баха гэв. Өрөвч зөөлөн сэтгэлдээ дөл бяцхан болрыг орхиод явж төвдсөнгүй. Шөнө орой болчихож яаж чамайг орхиод явах вэ? Юутайж дүүргийн цагдаагийн хэлдс орж асууж үзье гэд жолоогоо эргүүллээ. Надад талтай юм байна хэмээн эндүү бодсон болор нулимстай нүдээ арчин дөл рүү тормолцсон ширдснээ. Таныг хятад иргэнгээд хавтуулаагүй шүү дээ. Нэмэр байгаа болов уу гэж Мишель зав. Хилцийн гадна шир хийтэл тоормслон зогссон дөл тэгсж байгаа шүдээ ярилцуулан инээж өдгөн хөмсгөө нумруулан нүдээ ирмэн болрын харцнаас зөөлхөн чимхэнгээ. Жаахан хахуул өгөөд үзвэл болох баха. Чи хаашаач гаралгүй хүлээж байгаарай гэжгээд бууж одлоо. Дүүнэрээгээ олж чадаагүйдээ гутарч алсан болрын сэтгэл цэлмэг шиг болон догдлож машины бяцхан толинд нүрээ харан үс зүсээ янзалсаар үлджээ. Цагдаа нарыг ямархан хүн сурталтай болохыг мэдэрч амжсан тулд илүү дутуу юм ярих сонирхол байсангүй. Жижиг цонхоор шангаан цагдаагийн ахлагчид хандан жээжүүрийн ахлагч офицер нь байна уу? Яаралтай уулзах хэрэг байна гэх үед өнөөх цагдаа гайхан харж сууснаа. Та ямар хэрэгээр явна вэ? Бичгээр юмтай үзүүлнэ үү гэж их л дур муутайхан дуугарч байна. Өдөржин ийм хандлагатай тулгарсан дөл дүрсхийн цаад талын өрөөнд шуугих хүмүүсийн дууг сонсон тэр зүг рүү шууд алхахад "Ой да зогс, яасан дураараа новшвэ" гэж хашгиран араас гүйх цагдааг сонсоогүй дур үзүүлсээр хаалга татвал тамхины удаа хөшгөлөн манандсан өрөөнд хэдэн хүн сууж харагдана. Ширээн дээр шилтэй арих бас бус эдээ будаач байх юм. Жээжүүрийн ахлах офицертой уулзъя гэх үед араас нь гүйцэн ирсэн цагдаа гарнаас нь шүүрэн мушкийг оролцсон ч дийлж ядаад шарн хөдлөг бололтой боройхоогоо далайн зогтол дөл огцон бултан өнөөхөн ч хүчиндээ дийлдэн урагш готрайтчихв. Ахмадын мөрдөс зүүлсэн халамцсан офицер тамхины удаан дундаас гарч ирсэн нь хэд хоногийн өмнө зам дээр таарсан мөнхтөр мөн байлаа. Тэрч дөлийг танив бололтой бусдыгаа дохин тайлгаруулад хоёулаа гач зарилцъя. Юу болов? Гэд өрөөнөөс гарчээ. Ажлын байран дээрээ архитаж байсандаа ихэд бандсан Ахмад мөнхтөр тэр дороо ийш тийш залган болрын 3 дүүг сургалсан авч тоймтой юм олж чадсангүй. Маргааш өглөө эртхэн хүрээд ирээрээ. Би амрах болохоор өөртөө чинь цуг ирэлцэж өгье. Орой болчихож асрах газрынхан авсан байж магадгүй. Эсвэл хаанагтай тарин шин олж хонсон байх. Ахмадын үг үнний ортой. Гэхдээ хаан ч очоогүй бол яах вэ? Ер нь санги дарахтай ярив. Ашгүй санги даргийн хүмүүс хүүхдүүдийг олжчихсан хаачин амрааж байгааг мэдсэн дөл сая тайвшран өглөө очиж авъя да гэснээ. Болохгүй юм байна. Та эртхэн гэрт нь хүргээд өгчихгүйз гэхэд санги зөвшөөрчээ. Цагдаа нартаа гар хөл барин их л дотн ярилцаар салж буй дөлийг ажид суусан болор их л мөнгөөр хахуулдаж тэ дүү нараа минь сураг гарсан болов уу хэмээн тэсэг чаданд сууж байтал дөл хурч ирээд машинаасаа нүүр дүүрэн инээмсгэлснэ. Дүү нарыг чинь олчихлоо. Өглөө гэрт чинь хүрчих байхаа. Чи одоо хайчхав гэлээ. Өө ашгүй дээ. Гань ахаа маш их баярлалаа. Гэхдээ би хармааргүй байна. Аав ээж зогтуу найзууд нь охины дүү сулраад явчихыг анзаарсан дөл юу ч хэлэлгүй давгсаар буудлын гадна зогсжээ. 9-р хэсэг төгсөв. 100 дамнсан хайр 5-р бүлгийн 10-р хэсэг. Өглөө болгон гуйх зуршилтай санги
30 минут орчим хөнгөн шогшиж бие сайхан халаачаад байрны гадна ирэхэд өөдөөс нь нэг залуу тосож ирж уулзсан нь Замбал байв. Тэд мэд мэдэн хэдэн үг сольсны дараа "Санги дарга, би нэг гуйлт дайрлаа. Энэ их чухал. Та надад туслаач" гэв. "Юу юм бол доо? Ажилд орно гэвэл дуртаяа зөвшөөрнө шүү. За хэл" гэчгээд бугуун цагааг хэлэм хэлээ. "Би дөлтөө уулзмаар байна. Маш яралтай." Санги сэрц хийсэн ч Замблын харцанд элдэв санаа байхгүйг олж хараад "Тийм чухал юм уу? Дөл ямар ажил хийдгийг эрх биш мэднэ гэж найдаа. Чи жалгаагүй энэ албанд ажиллаж үдсэн хүн. Мэдэх үйз?" "Мэдлгүй дээ. Үнэхээр чухал учраас л." "За тэгвэл 17 цагт энэ хаягаар яваад очоорой. Янз бүрийн сүүл дагуулав да" гэд нэгэн цаас өгчхөөд гэрлүүг орчихов. Замбал тэндээсээ шууд Совдаагийн ажил дээр очин жижүүр дээр нь дуудуулахад удсан ч үгүй гарч ирснэ. "За юу болов? Уулзах чадав?" гэхэд Замбал сэм ирмснэ. "17 цагт уулзахар болсон. Надаас өөр хүн уулзах боломжгүй. Би яг юу гэж хэлэх ёстой юм?" Совдаа эмнэлгийнхээ үүднээс холдон сандал дээр суугаад "Намайг уулзмаар байна гэж хэл. Тун чухал гэрээ. Би гэртээ байж вэ. Өнөөдөр амралтаа авсан. Маргааш нас хөдөө явна. Дүүл ирэхгүй гэвэл яах болж байна? Эсвэл завзаа гарахгүй ч юм билүү?" "Дүүл ирнэ. Чи зүгээр л миний хэлснийг дамжуулахад болно." "Би харлаа" гэчгээд Совдаа бослоо. Гэрлүүгээ яарамгүй алхах Совдаа бодолд автжээ. Дүүлд зав гарах юм болов уу? Боломж олдвол маш хурдан дорнод явчихад ирэх юмсан. Гэхдээ юу гэж тайлбарлая даа биз? Юу гэж ойлгох вэ? Гэртээ ч баг ирчихлээ. Бүх бие нь халуун оргин сонихон мэдрэмж төрөх шиг. Би түүний хүсээд байна. Нүгэл байхаа та. Доошоо чимчгэн нойт оргиж хөөхнийхэн товч эргэнэж эхлэх үед "Дүүл минь" хэмээн дуу алдаж орхисноо ч анзаарсангүй. "За байз. Манай дарих байгаа болов? Юутай цайхан хоол бэлдээ." Эгээл 18-тай охин аятай сэв хэдэл болсон гунгасаар гэрлүүгөө орсон Совдаа эмнэлгээс гэр хүртэл нь араас нь дагсаар ирсэн шүрээг огтхон ч анзаарсангүй. "Дүүл гисэн үү? Чавх шиг улаан болчихсон шүрээгийн хор шаранд боцлон ямар муухай ихч вэ? Ингиж хор хутгаж явдаг байх нэ. Заав эз. Би яавал дээр вэ?" хэмээн ганцаараа өглөн бовтнасаар загварын дугуйлан лугаа яарвчлан алхажээ. Буудалд орсон хойно бяцхан болор бүлтгэнэн "Хайртагч байж юу? Ганцаараа айгаад" хэмээн шивнэв. Нээрэж айсан бололтой чичирч байх юм. Дөл үнэн сэтгэлээсээ өрөвдөн охиныг ингэртэй наан тэврээд "Эсвэл гэртээ хайртаа. Би хүргээд үгүй." Гэрт цогтуу хүмүүс болор улам ихээр чичрэн дөл рүү шахан алцаар байв. "Би ажилтай. Чи энд үлдэх үү? Эсвэл харих уу?" "Ганли ахаа, та надтай хань болоод хончгооч. Гуйж юм." Болор өөрт нь наалтсан хэвээр ичимдэг рүү тэмтэрхийг анзаарсан дөлийн дург гутан түлхэж орхиод "Энд аюултай. Би өглөө ирье" гэчгээд гарч оджээ. Дүүшгээ санан туслахыг хичээсэн авч бас л буруу ойлголт төрүүлчихв. Дэнсмаа, Совдаа эмч, оюун наягч, тунгалаг, хулан, долгор, шүрээгээд бүгд л түнлүүд зүтгэцгээсэн. Эгч мэд дүүмд охид бүс хүйчүүд, дээр нь үзмээ, дууя, сийлэн, эцэд нь бяцхан болор. Бухимдаж бас гайхшиж орсон дөл хар хурдаараа давхисаар бангийн байгаа хашаанд хүрлээ. "Энэ нохоо хэр үнэн хэлсэн бол Монгол улсын төлөө зүтгэж чадах болов уу? Булгаалагдсан охтыг аврах үед бан би энд үлдвэл Батнамын гарт амиа тавина. Намайг аваад яваач. Үйлцэн амьдралдаа ядаж ганц удаач бол тухай сайн үйлс хийгээд үхий" гэж өвдөг сөгдөн гуйсан аж. Ар гэр аав ээжгүй өнчин өрөөсөн гэдгийг нь мэдэх болохоор хаяа давж зүрхэлсэнгүй. Монгол руу дагуулж ирэн ган зөрөгт элтгэхэд
Нэг хэсэг өөр дээрээ байлгаад ажигал. Хожим хэрэг болж магад юм гэж. Дөл болцолт дохиогоор хаалга тогшоход Ван тэр дороо онгойлгоод "Ганли сайн байна уу? Би бүр ээлж ирч гүйцлээ" хэмээн бовтно. Харин ч жаргалт байгаа юм биш үү? Тунгуудахгүй чамайг хэр үнэн ярьсныг чинь шалганаа. Алив ор зас. Бэрт босох ёстой гэд шууд л хэвтээд өгөв. Үнэхээр их ядарч. Өглөө нь буудлаар дайран болрыг аваад гэрлүүгээ давхилаа. Гомдож тунирхсан болор нэг л янз муутай урваах тул ахаад л өрөвдөж эхэлсэн тул дүүнер чинь үдээд харсан байх учиртай. Хэд хоног гэртээ байдаа. Тэдэнд чи хэрэгтэй. Батнам дээр дахин очиод хэрэггүй зү гэх үед болор нулимс гэлтгнуулан би дөнгөж 18-тай. Яаж 3 дүүгээ бас огтоо аав ээжээ тийчих юм бэ? Яаж? Дөл хариу хэлэх үг үнэндээ олдсонгүй. Батнамын учрыг олцоход нэг арга бодъё доо. Тэднийг очиход болрын дүүнер ирчихсэн аав ээж нь альшгүй ирүүлжчихсэн байх тул сая санаа амарсан тул миний хэлснийг сайтар бодож үзтээ гэчгээд санги дарахтаа уулзахаар бодчихъя. Яг 17 цагт нууц уулзалтын газар ирвэл сангиас гадна замбал сууж байх нь тэрэ. Эн чинь дөл дүү минь. Нэгэн цагт төрсөн ах дүүгээс ялгаагүй дотносож асан хоёр тэврэлдэн уулзалдаад мэд мэдэн хэсэг хуучлав. Танаахан сайн уу? Оюун нэгч дайжгүй үсттэй. Сайн. Би нэг жижиг тэрэгтэй хуваараа халтур хийгээд л яах вэ болж л байна. Энки чи хаагур явж ирэв. Санги дарга ярианд оролцсон. Тэр тухай хожим ярилцсан үз. Замбал чи манай албанд орох хэсгээ бодож үзв. Дөл чи сайн ятгаарай да. Би ингээд явъя гэснээ ганц үгнээсээ жижиг хавцтай бичүүгээрэмд гарган сарвайгаад энд нөгөө мэдээлэл чинь байгаа. Одоо шуур халъя. Тийм. Нөгөө Ван билүү? Тэр ямар хуу байна? Гэд гар хаалга руу зүгэллээ. Дөл өндийн дайжгүй санагцсан. Ашиглаж болох бах. Удахгүй танд хөргөж өгье гэсээр үйлдлээ. Замбал өөрөө гуйлттай ирсэн болохоор би оюунаатай яриад үзье. Ер нь бол зөвшөөрч байна. Хоёулаа гарах уу? Нэг газар очих хэрэг байна гэлээ. Төмөр замын тийш зам зааж авсан замбал сувдаа амжихгүйсэн юм. Чамайг олоод өгөөч гэж би татгалзаж чадсангүй. Аргаа бараад санги даргад хэлсэн нь энэ. Их л чухал яриа байгаа гэсэн. Би ингээд бууя. Зогсчих гэчгээд үсрэн буугаад дараа тухтаа уулзъя. Оюун намаа чамайг асуугаад л байна гэсээр гараа даллан хоцорчээ. Гулан маань зүгээр байгаа да. Юу болсон болоо? Дөл барнаас нэлийн хол машина тавиад хангаан гэрлүү алгасаар хүрвэл орцны үүдэнд сувдаа яг л болцчихсан аятай инээмсэглэн хүлээж зогсов. Дөлийн бүх бие жирс хийх шиг болсон ч дорхноо тэр бодлоосоо салж амжаад сайн байна уу? Манайхан зүгээр үү гэсээр ойртон гар барьлаа. Гэрлүүгээ шууд дагуулад орох нь эвгүй байсан тул ийшээ сүйдрөвчөнд сууж ярилцъя гэчгээд урд орон алхлаа. Эхэндээ сувдаг чухам юу яриад байгааг сайн ойлгоогүй суусан тул сүүлдээ царай нь бараан гараа атгалан тагвдж эхлэх бололтой хэд хэдэн удаа өндөлцөж байснаа. Та чинь юу яриад байгаа юм бэ? Юун удган, юун зүйлт? Яагаад энэ тухай эрт хэлээгүй юм? Яагаад гэж хашгичв. Дөлийг уурлаж байгааг хизээж хараагүй сувдаа ирэхгүй айц тавтан бие хураагаад би үнэндээ амиа бодсон байна. Миний буруу. Чи ойлголтоо. Хэмээн шивнэх үед хоёр нүднээс нулимс үерлэн асгарч байв. Хоёулаа удгантаа уулзъя л та. Яах гэж? Энэ бүхнийг эргүүлмээр байна. Юуг нэргүүлнэ гэж? Та юу хүссэн ад жаргалтай хүрсэн. Одоо юу танд юу хэрэгтэй гэж? Надад одоо юу ч хэрэггүй. Чамд бас хуланд. Бэд өөртөө уучраа олно. Та нар оролцоод хэрэггүй. Дөл минь тайвшир. Хангаа ах нь ярьсан.
Галхүү ах тэр хоёр сүү тавих өдрөд тогтоод намайг дуудсан. Тэрнээс өмнө хоёулаа яваад ирээ л дээ. Би амжихгүй. Хүсвэл та өөрөө яв. Ядаж чи зүйлтэй өгч хаях ёстой. Дөл угсхийн босоод өнөөхөл эрмэг хурц харцаараа сувдаг дэлдэртэл ширтснэ. Гууланд өгч гсэн. Тийм үн цэнтэй юм бол би дараа аваад өгье. Баяртай. Гэчгээд сүйдрвчнээс гарахад сувдаа угсхийн хүлээлтэ намайг сонсолтоо гэж гуйсан ч гараа дургүйцсэн зангасаар дөл алхан оджээ. Дугуулан дээрээ очмогц сэв завгүй хөлсөн асгартал бэлтгэл хийсэн шүрээ сая нэг амсгийн ханын цаг руу харвал өдийн 3 цаг болж байв. Хөлсөө сэврийн төрхөн зур суухдаа ахиад л бодолд автчихав. Бүгд нэг тал болцоход дөлийн минь сайхан сэтгэлийг ашиглаж ирсэн байна. Тэр хин блээ дээ. Аан тийм замбал цэргээ ингэж жолооч байсан. Тэр ах хүртэл оролцсон байх юм. Дөл маань цагаахан юм болохоор үгэнд нь орох бах. Би ерөн л оролцъё. Надаас өөр туслах хүн алга. Шүрээг босон шүршүүрлүү алхаж явтал төгсөө гүйж ирээд чимгээ дарга дуудаж байна. Орох уу гэлээ. Юу ч бичиж суусан чимгээ дарга нэмсэглэн та хоёр суудаа нэг аятайхан санал ирсэн гэд танилцуулах сарвын өндийгөөд ардын хувцсны шилдэг салон наадмын гоёл нэртэй хувцсны цуврал гаргаж байгаа юм байна. Та хоёроор өмсүүлэхээр ирсэн. Энэ бол алтан боломж шүү гэв. Шүрээ танилцуулгыг нэхуур харц сууснаа. Би дангаар орж болох уу? Төгсөөг өөр хүнтэй хослуулчих гэхэд чимгээгийн харцанд гайхш тодрон төгсөө та хоёр чинь би зүгээр л найзуудаа. Төгсөөж толгой дохин дарга шүрээ бид хоёр хослоод хэрэггүй. Та өөр хүн олчих гэв. Чимгээ дарга төгсөөг дохиж гаргаад ямар учиртай юм бэ? Яагаад болохгүй гэж шүрээ миний дүү энэ чинь боломж шүү дээ. Цаашид карьерт чинь том нөлөө үзүүлнэ. Бүгд л энэ хувцсыг өмсөхийг хүсэж байхад чи нэрээ. Энэ зур нэгэн мэрэгэн санаа бодож суусан шүрээ үн сонсчихгүй гэсэн янзтай хаалга руу хилэм хийснэ. Дарга надад нэг санаа байна. Энэ салааны хувцснууд дотроос орчин үеийн загвартай хос цамц эмэгтэй даашинз нь их гой санагдлаа. Би хамт өмсөх хүнээ өөрөө олчихъя. Гэхдээ бид хоёр масктай өмсвөл яаж вэ гэв. Чимгээ ухсхийн болсноо ихэд бодлохийлэн өрөөнд дотор алхаж байснаа. Чи үнэхээр мундаг охин шүү. Наад санаа чин тун их таалагдлаа. Масктай. Хин бол гэх сонирхол хүмүүсийг автуулах. Энэ тухай би ярьж үзье. Гэхдээ чи хинтээ өмсөх гэж юу хүү юм? Хэрвээ би зөвшөөрүүлж чадвал таалав гайхширнаа. Харин маш их ажилтай хүн тул зураг авалтыг богино хугацаанд л хиймээр байна. За би явлаа гэсээр шүрээг босгоод чимгээ адган сандарч тэр хүн чинь зөвшөөрөхгүй бол яах вэ гэв. Шүрээ эргэж харан инээд алдснаа. Тэгвэл төгсөөдөө цуг өмсчихё гэчгээд гарч одлоо. Шүрээгийн тарих яг л автомат робот аятай ажиллан дараагийн хийх үйлдэлүүдэд тун хурдан сэтгэн тэгэх тусам төлөвлөгөө улам хэрсүүжиж байв. Дугуйлангаас гарч гүйсээр сувдаа эмчин гадна хүрэхэд яг тооцсон ёсоор дөлж ирж яваа харагдлаа. Бяцхан айц давтсан ч алдаж болохгүй гэдгээ маш сайн мэдэх шүрээ сүйдрвчэнд сэмд өгөж цаглагар модны ард зогсоод бүхнийг сонсчов. Нууц юм гэж хаанч байдаггүй гэж юутай үнэн үгүй. 10 дугаар хэсэг төгсөв.